Сонсогчлаа бүхэнд өглөөний мэндийг хүргэе. Хөтөлбөрийн ажилсаг Улаанбаатар болон за нийслэлийн шүд эрүүн нүрний төв эмнэлэг дээрээс үзэгчдээ бүхэнд энэ өглөө хүрэх гэж байна. Учир нь өнөөдөр дэлхийн эмч нарын өдөр тохиож байгаа. Тийм учраас бид за эзэмшсэн мэрэгжилтэй эзэн нь болж за маш олон эмч наруудын төлөөлөл болон онцлон шүдний эмч нарыг урьж ажилсаг Улаанбаатар болонгийнхаа цашнаар оролцуулж байна. Та бүхэндээ өглөөний мэндийг хүргэе. Одоо манай болонгийн урилгыг хүлээж авсанд баярлалаа. За мөн баярын өдөр нь тохиож байгаа дэлхийн эмч нарын өдрийг мэндийг хүргэе. Баярлалаа. Бид яагаад өнөөдөр шүдний эмч нарыг онцлон одоо зочноор урьсан бэ гэхээр одоо дэлхийн одоо гариг дээр үүсч бий болсон мэрэгжлүүдийн хамгийн анхны гэдэг мэрэгжлүүдэд шүдний эмч бас байдаг гэсэн судалгаа байт юм байна. Тэгэхээр мянган мянган одоо шүдний эмч нарын төлөөлөл болгон та тавыгаас яг энэ ажлынх нь одоо халуун цэг дээр гэж ярьж байна тийм ээ. Ажлынх нь энэ өрөөнд хүргэж байгаагаараа бас онцлогтой. Тэгэхээр та бүхэн хизээ хэрхэн одоо эмч болж исэн тухайгаа за яагаад шүдний эмч мэрэгжлийг сонгосон тухайгаа яриад хэдүүл ярилцлага эхлүүлээ. За миний хувьд бол анх нүүр амны эрүүл ахуйч мэрэгжлэр одоо төгссөн. За тэрний дараагаар мэрэгжлэрээ нэлээдэн жил одоо ажилласныхаа дараа нүүр амны эхэмч мэрэгжлэр одоо мэрэгжил дэвшлүүлээ төгссөн байгаа. За ер нь бол шүдтэй буюу нүүр амтай одоо холбогдох зам маань их энгийн бөгөөд инээдэмтэй зам байсан. Ягаад гэхээр би анх бол эмч болно гэж бодож байсан. Гэхдээ хизээч шүдний эмч болно гэж бол бодож байгаагүй. Уламжлалтын ч юм уу эсвэл арай өөр чиглэлийн эмч болно гэж бодож байгаад яг конкурс өгсний дараагаар санаандгүй байдлаар нүүр амны гэд манай 10 жилийн багш маань намайг нүүр амтай ангийн аваараа нүүр амтай ангийн аваараа гэсэн конкурсны үеэр одоо тийм ангид оруулж ирсэн. Тэгээ би гарч ирээ багшаас асуусан л та багшаа та яагаад намайг одоо миний мэдхгүй ангид оруулчих ба гэд асуусан чи манай багш болохоор зүгээрээ минийхөө нүүр амаар явах юм бол мөнгөтэй болт хэл гэж хэлсэн л дээ. Тэгээд одоо ерөнхийдөө анхандаа бол яг мэрэгчлээ ойлгоогүйгээр орсон болохоор нэг тийм дуртай бол байгаагүй. За ажиллаж эхэлснээсээ хойш бол энэ мэрэгчлээ илүү их дурлаад за тэгээд өөрийгөө бол илүү хөгжүүлэхийг одоо хичээгээд ингэ зорж байгаа. За би миний хувьд бол манай аав ч хоёр хуйла эмч хүмүүс байсан. Тэгээ манай ээж одоо хүртэл шүдний эмчээ хийсээр л байгаа. Тэгээд одоо тэр маань их нөлөөснө үү. Тэгээд ер нь л намайг миний л одоо ухаан орохын одоо энэ шүдний төв бас манай ээж бас ажилтдаг байсан. Тэгээд 1986 оноос манай шүдний төв чинь байгуулагдсан шүү дээ. За тийм 87 оноос 88 он хүртэл манай ээж нэг жил гаруй билүү ажилласан байдгийн. Тэгээд яг тэр үед би тэр нөгөө нэг Mobicom-ийн одоо талбай баруун талд байх юм мэддгийг. Тэгэл төвшүүдэнгийн ардал. Тийм төвшүүдэнгийн ардал байсан юм ер нь мэддэг. Тэгээд ер нь ажил мэж тэр их очдог. Минийх ер нь дандаа л шүдний эмлэгтэй, шүдний эмч нартай ер нь их холбоотой. Тийм. Ахнаса. Улам дамжсан. Зүр нь одоо 2 дугаар үе эмч хийлж байна. За. Миний хувьд бол 2009 онд бол яг шүдний эмчээрээ төсөд бүтэц хурлаад ажиллаж байна. За энэ байгууллагад бол нүүр амны их эмчлэг эмчлэгний эмчээр бол одоо 6-7 жилдээ бол ажиллаж байгаа. За анх энэ мэрэгчлэг бол сонгосон шалтгаан маань болохоор конкурс өгчөөд ямар анги сонгох вэ гэсэн чинь ээж нөгөө нэг нас гэдэг юм байна гэж хэлсэн. Тэгээ манай ээж бол юу нэ бас өөрөө эмч мэрэгчлээ. Эмчтэй шүтэн эмч одоо насараа гэж байгаа юм байдаг. Тэгэл нас гэдэг анги нэг яг яадаг анги вэ гэдэг болохоор нэг сайн ойлгохгүйгаар л очиад ээж хайснаар сонголт авчихсан. Тийм. Нас гэдгийг л хайгаад байгаа. Тэ одоо нэг сонголт хийсэн аахгүй. Эмчилгээ нас гэдэг нүүр ам судлал гэж байгаа аахгүй. Тэгээ нас гэдэг анги авъя гэж хэлээ. Тэгэл тэгэл нөгөөх нь аа тэгээ сурч явах явцтай л шүдний эмч байна да гэдэг цайлсан. Тэгээ хөвгчлөлтөө сонин сонголт. Тэгээ ер нь эмч бол ээ гэж бодож байсан. Тэгээ яг аль яг ямар анги авах вэ гэдэг шийдвэр дээр болсон гот. Тэгээ ээж жоохон зөвлөж л гэж хэлсэн. За. Миний хувьд болохоор өмнө нь нэг өөр их сургууль төгсчээсэн, шутэс төгсчээсэн. Тэгээд эмэгтэй хүнд бас жоохон нөгөө нэг хүнд ажил сонгоцсон гэдгээ бас ойлгоо. Тэгээд уус манай адам ээж бас шүдний эмч аахгүй. Тэгээд
татам ээж маань надад саналгуулж шүдний эмчээр дахиад сурцгаа. Гэт тэгээд ер нь шүдний эмч мэрэгжлийг сонгоод дахиад сурч эхэлсэн. Уул урхаан чиглэлээр төгсөжсэн. Тийм тэгээд эмэгтэй хүн жоох хэцүү мэрэгжил санагдаад тэгээд болоо шүдний эмчийг сонгоод дахиад сурсан. Хатам ээж нөлөөлсөн. За миний хувьд болохоор анх конкурстэй л тэгэл ээжийнхаа зөвлөснөр бас шүдний эмч болж исэн. Тэгээд 2018 онд анагаах шинжлэх ухааны үндэсний сургуулийг төгсөөд тэгээд нийслэлийн шүд эрхний төвийн эмчилгээний тасагт эмчээр ороод тэгээд одоо л ажиллаж байгаа. Хамгийн анх ерөнхийдөө шүдний эмч яг их эмч хүний их эмч болъё гэж зорж байгаа. Тэгээд яг нава конкурс жахад манай аймагт их эмчийн хувьар их баг ирж байсан. Тэгээд шүдний эмч нэг ганц хувьар ирээд тэгээд тэрний нээждэг ярьжгаад за хоёлоо ээж шүдний эмчийнх нь ангийн авчиг л ээждэг ярьжгаад бас авч байсан тохоо үед. Тэр нь бол эмч багаасаа ээж энэ хүн эмч болно шүү. Тэгээ ямар ч л байсан ангаахын сургуульд орно гэж нэлээл ятгаж исэн. Тэгээд тэр ч нэлээл нөлөөлж исэн баг. Тэгээл ангаахын сургуульд ороод тэгээл яг конкурсыг сонгох хуваараа сонгохдоо ээж тэгээ цуурал. За хоёул яг аль нь ах вэ гэж ярьж байгаа л. Тэгээл заа шүдний эмчийг авъя. Гэл тэгээл хуваараа сонгож исэн. Одоо яг тэр сонголтондоо ерөөсөө харамсдаггүй. Тэгээ сайхан ажиллаж байгаадаа баяртай байдгаа. Амьдралын чухал шийдвэрийг гаргахад я харахгүй ээж нөлөөлдгөө гэдэг нь ингээд бүгдийнх нь хариултаас харагдчихлаа л да. Бусад одоо нарийн мэрэгжил эзэмшсэн одоо эмчнээс шүдний эмчнэрийн онцлог нь бахархал нь юу гэдэг юм болов? Шүдний эмч мэрэгжил эзэмшсэн эмчнэр. Үндсэндээ бол яг нөгөө маш олон эмчнэр бүгдээрээ эмч ер нь бол нөгөө деваачнд очдог гурван мэрэгжил чинь эмч багш нэг нь болохоор тогооч гэж байгаа шүү дээ. Дандаа нөгөө хүмүүс тусдаа дэмтээ юм ажил хийдэг гэдэг. Шүдний эмчнэрийн онцлог нь юу гэхээр үндсэндээ махнаас нүд, яснаас шүд гэдэг. Шүдний өвдөлт гэдэг бол асар одоо тийм хүчтэй өвдөлт хүнд. Энэ маань болохоор төв мэдрэлийн системд нөлөөлөд ирэхээр тухайн хүнийг бүр галзуурлах юм чинь хүртэл нь одоо тийм хүчтэй өвддөг юм хэцүү мэрэгчл. Тэгээд тэгж өвдөж орж ирсэн хүн одоо өвдөлтөө намдаагаад те 50 болоод гарах тэр мэдрэмжийг авах одоо энэ бас их манай мэрэгчлийн хувьд маш онцлогтой байдаг гэж. Ер нь л одоо хүнд хэрэгтэй юу те нийгэмд хэрэгтэй юу хэрэгтэй асар олон одоо хувийн эмгэлгүүд байна. Тэглэж гэсэн одоо ингээл бас энэ шүдний өвчин гэдэг чинь манай Монгол улс ямар их тархалтай байлаа. Тэгээд одоо ялангуяа одоо манай шүдний төв гэдэг нь яг одоо жинхэнэ нийт одоо масс даатгалаар үйлчлж байгаа. Тэгээд нийт масст нь үйлчлж байгаа гэдэг утгаараа би бол их баяртай байдаг. Ямарваа нэгэн тийм нийгмийн давхаргад биш ингээд ба энэ чи ядууч одоо тий хин ч ирж үйлчлж болдгох юм. Би одоо тэрэнд нь л бас юу яадаг шүү дээ. Одоо барахдаг шүү дээ. Энд айлч нь одоо хүрээнд нь орж үйлчлж байгаа гэдэг утгаараа л. Энийг ч ялгалгүй байх тий. Ялгалгүй байх. Одоо нарны гэрэл мэт. Хэдийгээр би сая бахархлаа яриач гэсэн асуулт тавьсан боловч одоо яг энэ салбарт тулгамдж байгаа мэдээж одоо асуудлуудаа яг ярих өдөр хэдийгээр одоо дэлхийн эмчнэрийн баярын өдрийн тохиож байгаа бахархал одоо мэдээж сайхан зүйл ихтэй гэсэн хэдийч одоо нүүр ам судлал тийм ээ амны хөндийн эрүүл мэнд шүдний өвчлөлийн тал дээр Монгол улсын хувьд тулгамдж байгаа маш олон асуудлууд байгаа. Тэгэхээр салбарт ажиллаж байгаа залуу эмчнэрийн хувьд юу нь бодож явдаг зүйлээ өнөөдөр бас хэлхэн зүйтэй хаа гэж бодож байна. Ерөнхийдөө бол тулгамдж байгаа асуудал бол өвчлөлийн хэмжээ хэссэн. За тэгээ Улаанбаатар хотын нийт иргэд тундаа яг даатгалаар үйлчлж байгаа нь бол дөрвөн эмчлэгүүд болоо зөвхөн манайх байждаг. Тэгэд манай хүчин чадал бол ерөнхийдөө бол нийт хандж байгаа өвчлсөн иргэдийн өндөр наст болон хүүхдүүдэд бол хүчин чадал хүрэлцгүй хэмжээнд төр бол гэжтэй. Тэгээд бид хэдэрч юм бол нэг онлайнаар бол гинхчтэй дугаараа тараадаг. За тэгээд 1 минутанд манай онлайн юу л хандж байгаа хандлтыг сайн авч үзсэн байхгүй. Тэгсэн чинь 1 минутанд л бараг 4-5 мянган хүн хандчихэв. За гинхч нөгөө бидний сая хүчин чадал хариуцлал байгууллагын
тоног төхөөрөмж, зай талбай гэдэг асуусан зүйлүүд байгаа л да. Тэгээд яг тэр хүрэлцээндээ бол нэг ерөнхийдөө 100 гаруй хүн ихлээ. Яг тэр өдөрт нь үйлчилж чаддаг. Тэгээд тэгэхээр бол ачаал бол маш их болж байгаа. За тэгээд ихэнх хандж байгаа хүмүүс бол нэг удаа гэрэл дээр дуусахааргүй дандаа олон удаагийн тавтамжтай хүндэрсэн тиймэрхүү кейсүүд л аягүй хэрдэгтэй манай төрөл. Залуу эмчийн хувьд бас бодож санаж явдаг зүйл гэх юм бол үндсэндээ бид нар чинь бас их азтай энэ нүүрэм судлын одоо Монгол улсын хэмжээнд одоо ангаахын бүх одоо салбаруу дотроос хамгийн одоо өндөр хөвчлөлтэй буюу одоо олон улстай хөл нийлүүлэн алхаж байгаа тоногд хөрөмжийн хувьд тий. За тэгээд эрдэмтэн доктор профессорын хувьд бол бас нэлээд өндөртөө ордог салбар бол манай нүүрэм судлын салбар байдаг. Зүгээр шүд гэхээр хүмүүс маш жижигхэн зүйлийг ингээ бодоод идэг хэрнээ яг шүд нь ингээ дотроо үзэх юм бол маш одоо эрсдэл өндөртэй юм шүдний өвчлөл нь агүй эрсдэл өндөртэй юм өвчин байдаг. Аа тэгээ энэтэй холбоотой бидний хувьд бол бүх юм ингээ нөгөө бас тодорхой хэмжээнд судлагдаад ингээ боловсрцсан хойно бид нар ингээ залуу үе гарч ирсэн учраас бидний хувьд сурахад их амар тий бэлийн юм ингээ сурчдаг. За тэгээд нөгөө маш олон судалгаанууд ингээ харж байгаа одоо шинэ имжлэгээ юмнууд дээр ч гэсэн бид нэр адлуусад очоод хаанч очоод одоо суралцах юм боломж ч юм уу бидэрт бас ингээ байдгаараа их бахархдаг. Тэгэхээр энийг мэдээж хөгжүүлэхийн тулд манай одоо Ахмад үеийнхэн те маш одоо анх бол юу ч Монгол улсад нүүрэм судлалын салбар шүдний имч гэдэг мэрэгжилтэн бэлтгээгүү байх үед бол бас хэцүү л байсан байгаа аахгүй. Тэгээд тэрнээс хойш энэ болгоныг ингээ хөгжүүлж явсан бас Ахмад үеийнхэн да. Өнөөдөр бас баярын мэнд төргий. Тэгээ та нарт бас баярлж явдгаа илэрхийлье гэж бодож байна. Аа тэгээд маа нэг Ахмад багш бас нөгөө ашигнаа хэлсэн байдсан шүү дээ. Нөгөө энэ шантарсан үний үг байхгүй юу? Хүний шүд нэг байсан бол тий? Орж ирэл дуусаа гарчин. Ядчил бөөр шиг хоёр шиг байсан бол гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр бүхэл бүтэн нэг хүнд дор хаяж одоо нэг дунджаар 28-аас 32 шүд тий? Байлаа гэж бодоход тэр болгон өвчлөлтсөн тохиолдолд бас бид нэр их хэцүү байдаг л да. Тэгээ хүнээ бодоод ч тэр бас өөрсдөө ажиллахад бас айгүй хэцүү байдаг. Тэгэхээр ер нь бол бас иргэдтэй бас өөртөө хайртай байх хэрэгтэй шүү гэдэг. Телевиз үзэд суугаа магадгүй маш олон үзэгчд ээж аавуудад хандаж эмчнэр одоо яг энэ шүдний мэрэгжил эзэмшсэн эмчнэрийн зүгээс юуг анхааруулж хэлмээр байна. За үндсэндээ бол бидний хувьд хүүхдийн шүд цоорох өвчин гэж одоо хүүхдүүдийн өвчлөл маш өндөр байгаа даа. Тэгэхээр хүүхэд одоо дөнгөж төрсэн хүүхдийн аманд мэдээж бактери гэдэг зүйл бол байхгүй шүү дээ. Шүд цоорох өвчин нэг бактери гэдэг зүйл байхгүй. Тэгээд дээрэс нь тэр хүүхдэд одоо шүдч байхгүй байгаа шүү дээ. Дөнгөж төрсөн хүүхдэд. Аа тэгээд энэ хүүхд маань бол үндсэндээ 6 сартаагаас эхлээд одоо хүүхдийн цахиур цохоно гэж ярьдаг бид нар. Анхны одоо сүн шүд шүдэлж эхэлдэг. За энэ үеэс нь эхлээд за яг төрсэн цагаас нь эхлээд эцэг эхчүүдийн маань одоо ээжүүдийн маань ялангуяа тий хүүхдийн асаргаа амны хөндө ярчлагаа гэдэг одоо боловсрал маш бага байгаатай холбоотойгоор үндсэндээ бол бид нэр хүүхдүүдтэй хаан шүдийг ингээд цоорох хэмжээнд хүрэгчээд байгаа. За энэ дээр юу орох вэ гэхээр үндсэндээ төрсэн цагаас нь эхлээд шүд байхгүй болохоор хүмүүс шүдийг угаадаг. Ер нь эцэг ээжүүдээс аваад асах юм бол ер нь хизэнээс шүдээ хүүхдийн шүдийг угааж эхлэхгүй. Яг 2-3 нас хүрэхээр нь л угааж эхэлнэ гэдэг. А гэтэл 6 сартаагаас эхлээд цахиур цуглаа 2 нас 6 2 ой 6 сар гэхэд тэр хүүхдийн одоо ер нь сүн 20 шүд хориолоо шүдэлчихсэн байгаа. Амны үнд идэн шүд нь ургаа гарцсан гэсэн. А ингээд бүтэн бүх шүд ургаа гарч байгаа үед л угааж эхэлж байгаа байхгүй. А гэтэл ер нь бол юу гэхээр хүүхд дөнгөж төрсний дараа бид нэр хөхөө эдснийхэн дараа нь одоо хилэн дээр хөнгөрийг нь тэ. За тэгээд эргэн тойрны одоо салстыг нь сайхан арчиж цэвэрлж явах хэрэгтэй. За тэрний дараагаар яах хэвээр вэ гэхээр цахиур цохиулаа цохиус үеэс нь эхлээд ээжүүд маань арчилгаа хийдэг байх хэрэгтэй. За одоо бас сүүлийн жилүүд бас харьцангуй гайгүй болж байна. Аа нэг хэсэг бол яадаг байсан бэхээр ерөөсөө тэр хүүхдүүд хаанаас ингэж амны үндэд бактери аваад. Энд чинь ерөөсөө шүд цоорох өвчин гэдэг чинь бактерийн гаралтай үүсгэж байгаа халдвар өвчин шүү дээ. Тэгэхээр ерөөсөө эргэн тойронд орчноосоо ингэж халдвар авч байгаа. Аа юу вэ гэхээр үндсэндээ бид нар бид нэрэг байгахад бол бас тэгтгэлсэн баг л та хоолын зажлал амдны гэдэг өчдөг тий а эсвэл одоо яа гэвэл тэр нөгөө уугч хэрглэж байгаа уугч сонсог хөхний толгоо ариутгаагүй цэвэрлэг үгээс болоод ч юм уу ингээд тэр болгон дээр одоо маш их хэмжээний бактери ингэж амны хөндөд хуримтлагцсараа тэр нь одоо хэмжээнээс хэтрээд өвчлөл үүсгэж байгаа. За мэдээж энгийн үед ч гэсэн бидний амд одоо маш олон тооны бактериуд байж идэг.
Энэ өвчлөл үүсэж ийн гэдэг бол аль ч өвчин дээр бактерийн тоо хэвийн хэмжээс ихсэж ирэхээр л өвчлөл үүсэж эхэлж байгаа гэсэн. Тэгэхээр ер нь бол юу гэж эцэг эхчүүдэд зөвлөх вэ гэхээр анханасаа одоо эхлээд хүүхэд ирүүл байна гэдэг гэр бүлийн өвчлөл хаггүй шүд цорх өвчин. Хүүхэд ирүүл байна гэдэг бол эцэг эхчүүд маань өөрсдөө ирүүл байхаас эхэлнэ. Тэгэхээр гэр бүл төлөвлөлт гэдэг зүйл бас их чухал. За одоо манай одоо үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгч юм бас нэлээ олон одоо ховн жирэмсэн ичүүд байдаг. За энэ үед болохоор яадаг вэ гэхээр жирэмсний бид нар бол дунд 3 сард одоо эмчийн одоо хяналтын эмчтэй үзүүлсэд ямар нэгэн одоо асуудалгүй гэдэг нь одоо тоомсгүй ч юм уу надад байжж шүдний эмчилж байгаа. А маш болгоомжтой байхгүй бол энэ маань өөрөө эсэргээр айгу хүнд баггүй шүдний жирэмсэн үний шүдний өвчлөл гэдэг бол. За тэгээд яах вэ гэхээр манайхан жирэмсэн болоод шүдний өвчснөө мэдээд шүдэн царсан мэдээд эмнэлэгдэр хүрээдэрдэг. А нэг бол яг ингээд нөгөө жирэмсэн болсон шүдэн царсан байсан ч гэсэн өвдөхгүй яваал явж явж хагаад яг сүүлийн сарууд дээр очихор шүдний өвдөд тэгээ дахиад эмнэлэгдэр хүрээдэрдэг. Тэгэхээр үндсэндээ бол яадаг вэ гэхээр нэг бол бид нар гэр бүл төлөвлөлт гэдэг маань та хэрвээ одоо ээжүүд маань одоо хүүхдтэй болохоор төлөвлөж байгаа бол тэ эхний ээлжинд одоо амны үндэг эрүүлжүүлэхээс эхлэх хэрэгтэй. А тэгэх юм бол эрүүл ээжэс мэдээж эрүүл хүүхэд төрнө. За эрүүл хүүхэд маань өөрөө яах вэ гэхээр эрүүл орчинд эрүүл гэр бүлд одоо хүмүүжж өсөж байгаа хүүхэд маань наад захын тэр одоо шүдний цорлын бактерийг одоо ингэж өөртөө бий болгож шүдээ цогцолох одоо нэрслэлээс бас сэргэлж байгаа. За хоёр дахь зүйл маань ялтчгүй хооллолт байдаг. За сүүлийн жилүүдэд бол бас ихсэж байгаа юу гэхээр одоо хүнсний хэрэглээнд бид нар дандаа чихэрлэг зүйл тэр дундаа ундааг маш их болж байна. Айл болгоо ундаа болж байна. Тэгэхээр газтай ч вэ, газгүй ч вэ, ундаа гэдэг зүйл бол өөрөө тэр чигтээ хүчлэлэг орчин үүсүүлж байгаа. Тэгэхээр шүдний паалан маш хатуу зүйл, хатуу бүтцтэй. Яг эрүүл паалангийн хатуулаг чанар гэвэл алмацтай ижилхэн тийм хатуу бүтцтэй. Ганцхан зүйл тесэргүй зүйл нэг үгээр хүчлэлд тесэрхүү хайлаад уусчдаг. Тэгэхээр шүдний цорол үүсэдэг. Тэгэхээр өрөөсөө энэ хооллолтын давтамжийг сайжруулах хэрэгтэй. Ингээ өдөр болгон ундаа уугаадынхаас илүүтэйгээр ядарч 7 өдрийн нэг өдрийг л одоо чихрээддэг ундаа уудаг өдөр болгоё тий. А бусад үед нь бол яг үгээр зүгээр ингийн одоо өөрсдөх өдөр тутмын хэрэглээ хүнсний хэрэглээг ингээд хэрэглэдэг байя гэсэн бас нэг юм. За тэгээд бас мэдээж нэмэлтээр цагаан хэрэглээ цагаан эдийнний хэрэглэг тий цагаан эдийнийхээ хэрэглэгийг сайжруулах хэрэгтэй байгаа. За дараагийн 3 дахь зүйл нь бол ерөөсөөл арчилгаа. За арчилгаа гэдэг маань өөрөө юу вэ гэхээр бид нэр өдөрт олон удаа шүд угаахтай биш юм. Яг тухайн хэрэгцээтэй моментн дээр өдөрт нэгээс хоёр удаа шүд угаадаг багтал ер нь шүд тийм амархан цордог хэрэгтэй биш. Тэгэхээр ядаж унтахынхаа өмнө шүн нөгөө шүдний цоорл үүсгэж байгаа бактери гэж ярьсан тэр маань бол нөгөө агааргүй орчинд үржигдэг юм хурдцтайгаар үсэрж үржигдэг багтай. А гэтэл бид нар яах вэ гэхээр шүн унтахад шүнжэнгөө ингээд амны хүнд чи хаалттай байждаг. Тэгэхээр тэнд чи ямар ч агарын солилцоо байхгүй. Бид нар шүн нь бол хамраар амсгалдаг байна шин. Өдөр бол харьцангуй гайгүй. Ягаад тэгэхээр дандаа юм ярьж идэг ингээд юм идчихийдэг ч юм ингээд дандаа ингээд амны хүндэд агарын солилцоо байдаг учраас бактери үржих нь харьцангуй баг. А гэтэл шүнийн турш ингээд ам хаалттай байхаар өрөөсөө тэнд чинь бактери үүсээд маш хурд үүсэж үржиж идэв. Тэгэхээр орой унтахын өмнөх угаалтыг заавал хүмүүр хийж чившээч. Орондоо орохынхаа өмнө шүдэ угаач чившээч. Тэгээд нөгөө шүдэ угаачаад бас араас нь дахиад ингээм юм зум мэдээд ингэхгүйгээр те яг орондоо орохынхаа өмнө шүдэ угаагаад твшиг хэрэгтэй. За сүүлийн нэг зүйл бол нөгөө байнгын хяналт гэдэг зүйл. Доктортой түрүүн манаа л хавга юмчилсан. Энэ уурчлан сэргийлэх гэдэг зүйл маш чухал байдаг. Тэгээ уршин сэргийлэхийн тулд бид нар мэдээж яах вэ? Үнэхээр цорцсон шүдийг бол эцэг эхчүүд манд амын ангалгаад өмнөний хүүхдийн шүд цорцсон байна гэв. А магадгүй одоо байрлалаас хамаарод хоёр шүдний одоо контакт буюу энэ завсраар цорсон цорлыг бол эцэг эхчүүд манд тэр болгон харж анзаарахгүй. Тэгэхээр юу вэ гэхээр байнгын одоо улирал тутамдаа эрүүл байсан ч гэсэн зовиргүй байсан ч гэсэн шүдний эмнэлэг рүү очиж үзүүлээд ер нь бол нийслэлийн хэмжээнд одоо 430-аад хувийн хвшлийн эмнэлэг байна. За тэгээд бас ингээ манай шүдний төв байна. Дээрэс нь гэх юм бол дүүргийн эмнэлгүүд байна тий. Энэ болгон дээр одоо шүдний эмч ингээд үзлэг хийгээл зөвлөгөө өгөл ингээл явчихдаг. Тэгэхээр ерөөсөөл эрүүл байсан ч гэсэн ингээд давтамжтай яг шүдний эмчэд үзүүлж ингээ хөвшээчээ гэдэг юм ойлгыг хэлмээр байна. За. За баярлалаа. Үнтэй сайхан зөвлөгөө өгсөн цаг эмчтэй. Ингээд
бидний урилгыг хүлээж авч одоо ажлынхаа цаг заваас хамслан бидэнтэй одоо энэ өглөө ярилцсан эмч нартаа баярлалаа. Ингээд ярилцлагын төгсгөлд нийт эмч нартаа хамтдаа баяр хүргэх үү. Нийт мэрэгжил нэгт эмч нартаа Риминд хүргэе. Ингээд та бүхэндээ бас баярын мэндийг хүргэе. Ингээд ярилцлага өгсөнд баярлалаа. Мэдээж та бүхэнгүүгээр бид яаж ирүүлшүүдтэй аз байж аз жаргалтайгаар инээмсэглэх хүлээ. Ингээд ажилсаг Улаанбаатар булангийн одоо урилгыг хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Ажлын өндөр амжилтыг хүсье. Хамтдаа эсэ үзэгч та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлэн өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамтаагаар үзэгчтэй. Эрүүл мэндийн салбарт ажиллаж байсан үе үеийн ахмад эмч нар болон одоо ажиллаж байгаа нийслэлийн шүд эрүүл өрний төвийн нийт эмч нартаа дэлхийн эмч нарын өдрийн баярын мэндийг дэвшүүлье. Нийслэлийн шүд эрүүл өрний төвийн захиргааны хамтлалноос дэлхийн эмч нарын баярыг тохиолдуулж Монголынхаа бүх эмч нартаа сайн сайхан аз жаргалыг хүсэн өрөөж баярын мэндийг хүргэе. Нийт эмч нартаа баярын мэнд хүргэе.